Устун хөгсний болон Монгол Багалын өдөр зориулсан Монгол туурхтын тоололт 2022 оны 11-р сарын 27-ны ним гарагт 17 цагаас UB Ballast ганцхан удаа. Тололтонд хамаг Монгол төслийн санаачлагч, Монгол улсын гавьяа чүжигчин Дуучин Жавхлан, Монгол улсын гавьяа чүжигчин Дуучин Баясгалан, Монгол улсын гавьяа чүжигчин Дуучин Лослин Болдбаатар, соёлын төвийн ажилтан Дуучин Бимжав, Дуучин Утхам Жаргал, Инх Наран, Бурят улсын гавьяа чүжигчин Медигмаа Дуржиев, Чингис Раднаев, Поп Дуэ Дуучид Зөрхтөө Нонна, Поп Дива Дулма Сонрапова, Нюанс хамтлаг, Хүсэгтэн хамтлаг, Дэлхийн хамтлаг, Жонон хамтлаг, Их Хүрээ хамтлаг, Хан Хиндий Чуулга, Дорнод Хөгжимд Драмын Театр, Төрийн Сонирхолд Баян Монголчуулга, Монгол Улсын Филармони, Симфон Найрлагжим бүрэн бүрэлдэхүүнээрээ оролцоно. Тасалбарыг тэгцэг юм байна. UB Ballast-ийн билетийн гасаар мөн бүгэлж 77-77-2002 үнгүй хүргэнэ. Үзэгч та DDish Live 900, Uni Live 88 төлбөр цугаар шууд хүлээн авч үзэх боломжтой. Монгол туурхтны шилдэг бүрэн бүтээлчид нэгэн тайзнаа. Монгол туурхтын тоглолт.